Багнасны хүүхдүүд ай хүрээд ихэвчлэн хүлт ордог. Тэгвэл эцэг эхчүүд хүлт орж байгаа хүүхдээ зөв алхалт хийж байна уу гэдгийг анхаарах хэрэгтэй. Учир нь анхнаасаа буруу алхаад эхэлсэн бол хүлний бүтцэд өөрчлөлт ордог байна. Хүлний тоохонд 3 ном байдгийг. Гадантлын, доторхтлын, хөндлөн гэсэн 3 байдаг. Тэгээ хүүхдүүдийг харж байхад ихэнхдээ доторхтлын ном нь бол хавтгай. Одоо нэг ясны улаараа бүтэн гişгэд байгаа хгүй. Тэр нь болохоор буруу гişгэлт болж таарч байгаа. Дотгшоо гişгэхээр хүл нь бол дотгшоо ингэж мэн гişгсэн тийм байдалтай одоо тийм шинж тэмдэг илэрдэг. Яг зөв гişгэлт нь болохоор дотор талын ном нь байж ич тэр ном нь болохоор одоо пүш болж гişгэлтийг нь одоо зөв болгож өгсөн тийм үүрэгтэй. Эцэг эхчүүд хүлд оруулагчийг төлхөө хэргэлдэг. Гэхдээ үргэлж хүлд оруулагчтай байсан хүүхэд муу зан сурдаг төдийг хүлд оруулагчгүй болсон үедээ бие дааж явах чадваргүй болсон байдаг. Тиймээс дөнгөж хүлд орохт нь дэм өгөхүүднээс хэрэглээд нэгэн хүлд орсон бол хэрэглүүлэхгүй байхыг уламжлалын эмчнэр зөвлөдөг байна. Мөн түүхний болтрлын нэг шалтгаан нь хит их баглаж дулаалах хүлийг чөлөөтэй биш байлгаснаас болдог байна. Түүхний болтрл бол 80% нь бол охтууд байдаг. Тэгээд ихэнхдээ бол өвлийн хүйт төлөрөлд төрсөн 10 11 сар 12 сар тий төрсөн хүүхдүүд бол илүү их үзэгдэг. Тэр нь юутай холбоотой гэвэл өвлийн үйлрэлт хүүтэн болохоор их дулаалж тий зузаалдаг тий. Тэгээд манайхан одоо үлгийддэг заншилтай. Тэр нь болохоор түнхэнд маш эерэгэр одоо сөргөр нөлөөлдөг. Яг тэгвэл хүл бол хүүхдийн хүлэл аль болох чөлөөтэй байх хэрэгтэй. Чөлөөтэй хөдлөж явах хэрэгтэй. Тэгээд гаднаас нь зузаалаад боогод ирэнгүүч нь хүүхд маань одоо маш тавгүй байна. Тэгээ өөрөө хүлээж ийх гэдэг их хүчэлдэг. Тэр хүчснээр болоод өөрийнхөө түнхний үеийг үл гимтээдэг. Тэг гимтснээсээ болоод цаашдаа одоо мултарлуу холбогдох тохиолдол маш. Хүүхдийн хүл аль болох чөлөөтэй байх ёстой. Гэтэл боож баглах нь мөн хит заалах нь хүлний бүтцэд өөрчлөлт оруулдаг байна. Нэгэнт өөрчлөлт орсон хүүхдийг баг дээр нь хүлтэн чиг тавих байдлаар засдаг. Хэрвээ хит оройтвол нийс засал хийгдэж хүрдэг байна. Анаахан шинжлэх ухааны үндэсний их сургуулийн харьяа Монгол ангаах ухааны клиникийн эмч нар энэ сарын 24-ний дуустал хүүхдийн хүлний зөвлөгөөг өн төлбөргүй хийж байгаа юм байна.